Монгол Улсын их сургуулийн Улаанбаатар сургуулийн түүх археологийн багш Идэр Хангай ахлагчтай судалгааны анги нь өнгөрсөн оны 6 дугаар сард Хонгор сумын Гавлийн уулын 2 бунханд булшийг сонгон малтан судалж 26 дисийн 28 ширхэг олдрыг танилцуулж байсан бол энэ жил аймгийн засаг дарганд дэмжлэг орон нутгийн санхүүжил дээр малтлах судалгааны ажлыг 6 дугаар сарын 25-наас эхэлсэн. Сиан Бэгийн үеийн язгууртны 2 бунханд булшинд малтлах судалгаа хийснээс том хэмжээтэй бунханд булшин эрт үед тоногдсон байдалтай олцсон бол нөгөө бунхан огт хөндөгдөөгүй бүтнээр олджээ. Тус бунхан Дотор хойд талд хоёр язгууртны хөндөгдөөгүй оршуулга зэрэгцээ байрлаж байх бөгөөд бунхны үдэнд зарц бараа болгосод бололтой хүмүүсийг язгуурт руу харуулж суугаа болон хагас суугаа байдлаар тавьсан бүтэн хоёр хүний яс алдаж мөн 20 гаруй шавар уар сав ан амьтад илэрч алдаад байна. Энэ нь Монголын түүхэндх хамгийн их ахуйн хэрэгсэл олцсон үндсэнтэй олдруулж байна. За хоёр бунхан маань бол ерөнхийдөө нэг бунхан бол жоон тоногдсон. А нөгөө бунхан бол бүтэн байгаагаараа бас гонцлог байна. Энэ бунханаас бол 24 уар За ихэнх нь бүтэн тэрний 17-8 нь бүтэн байгаа нь бас гонцлог байна. За тэгээд энэ дотор бол нэг Сянбагийн хэлбэрийн яг Сянбагчуудын бунханаас гардаг варнууд байна. А уламжлалт хүнүүгээс улбаалсан хүнүүгийн хэлбэрийн варнууд байна. За тэгээд Сянбагийн одоо пишн за мөн одоо атом мөр малын тахлагын зүйлүүд байна. За тэгээд бас ерөнхийдөө бол юу байна? Ангийн холбогдолтой. За чөл 3 шуу. За нэг дорго. За тэр амьтдыг хүртэл бас ингээд юм тэрсэн саван хүртэл хийцэн баг. Хамгийн сонирхолтой нь энэ бунхны яг үндсэн хоёр одоо хойдолтой бунхны хойдолтой бол хоёр авс байсан. Авсан дотор ерөөхдөө хүний шарил гараагүй нэг бас сонирм байна. Магадгүй энэ хүний шарил бол дайн тулаанд ам эрсдсэн эсвэл гадны ямар нэгэн ус үрээр одоо ямар нэгэн байдлаар ингээд одоо өгс юм үү те. Тийм учраас ямар ч байсан тэр хүний биеийг энд авчрах боломжгүй учраас А тэр бунхан авсан дотор бол бүтэн шороогоор дүүргээд тавийн тахлаад тэгээ хойдолт нь тавьдсан. Тэр бунханы өмнө талд хаалгыг босгод ирлүүлээд нэг хүнийг хагас суугаа байдлаар яг тэр баруун болонд нэг хүнийг суугаа байдлаар ингэж тэр бунхан руу хоёр хүний хүн рүү харуулаад тавьсан нь бас хүннүүгээс улбаатай. Бас Сянбагчууд хүртэл өөрсдөө бунханыхаа гадна талдаа биш дотор талдаа хүнээр бас ингэ давхар харуулж мануулдаг хүмүүсийн яг тавьсан анхныхаа байрлаараа хөндөгдөөгүй байгаа нь бас сонирхолтой судалгааны ажил болж байна. А мэдээж энэ хүү одоо судалгаа бол Монголын дүүхэнд ялангуяа Сянбагийн дүүхэнд тоногдоогүйгээр бас одоо нэг бунханаас ийм олон олдор ингэж гарч ирсэн түүх байхгүй. Яагаад гэвэл ялангуяа ахын хэрэглээний зүйлс бол 20 гаруй вар нэг бунхан дотроос ингэж олдож ирсэн түүх байхгүй. Тэр утгаараа мөн одоо бас ахуй холбоотой мөн одоо ангийн холбоотой зүйлс хамт байгаагаараа Сянбагчууд бол мал аж ахуйгаар эрхэлдэг тэрний хажуугаар бас энэ хүмүүс бол анг өрөө хийдэг анчд байсныг тэгэхээр эцсийн үр дүнд бол энэ Сянбагчууд бол нүүдэлчд байсан байна. А тэр дундаа одоо монголчуудын хүнүүгээс улбаалаад монголчуудын одоо гарал өсөд холбоотой одоо цэвэр одоо энэ нүүдэлчдийн малтлагаас гарсан пирамид үйлсүүдийг сэргийн засварлах ажлууд явагдаж хамгийн чухал судалгааны багийнхан нас барагсдын тарих ам хамрын хөндөйгөөс олцсон шавчны идэрэгтэнд судалгаа шинжилгээ хийж байна. Ингэснээр тухайн үеийн оршуулгын зан үйлийг судлахад тос болдог гэлээ. Орон нутгийн иргэдэд тань түгээн дэлгэрүүлэх таниулах зорилгоор бид нар бол зарим варнуудыг шууд газар дээр нь сэргээн засварлаад тэгээд энд бол хойно харагдаж байгаагаар бол байрлуулсан байж байгаа. За дараагийн нэг сонирхолтой судалгаа энд юу хийгдэж байна гэхээр энэ палеонтомолог, археонтомолог буюу энэ эртний шавь судлалын судалгаануудыг бид нар бол энэ жил хийж байна. Өмнөх жил болон энэ жилийн малтлагуудаас энэ шавьчны эд эрэхтний хэсгүүд илрээ олтоод байгаа. Бид нэр мэрэгжлийн судлаачдтай хамтраад бид бол энийг тодорхой хэмжээний төрлийг нь тогтоосон байна. Төрлийг тогтоохдоо бид нэр микропорос буюу сэгц цох. За энд харагдж байгаа карапус буюу махчин цохны төрлийг тогтоож чадсан. Тэгээ эндээс бид нэр тухайн энэ нутагт бүс нутагт байсан шавьчнууд өвдгөө энд байна уу? А байхдаа энэ эрт олцсон байгаа шавьчнуудаа ямар одоо ялгаа байна уу? Хэрхэн хувьсан өөрчлөгдсөн бэ гэдэг судалгааг энэ жил явуулаад бид нэр шинэ өрх тавьж эндээс шинэ шавьчнуудыг төвөрлсөн байна. Энэ төвөрлсөн шавьчнуудаа бид нэр лабораторийн нөхцөлд аваачаад
эсийн зураглалаар нь одоо ер нь тодорхой нэг үр дүн гаргах юм. Тэр каталогороо бид нар эртнийхээ шавжны жижиг хэсгүүдийг эсийн зураглалаар нь харьцуулах маягаар дараагийн төрөл зүйлийг нарийвчлан тогтоох юм ажлуудыг явуудах юм байна. Өмнөх жилийн малтлагаар бунхан дотроос яг 2 хүний бүтэн антом гарсан. А нэг хүнээс нь ямар нэгэн шавжны идэрэгтний зүйл юус олдог. А нөгөөтнөөс нь олцсон байж байгаа. Тэгэхээр эндээс юу илэрхийлж байна гэхээр бидний нөгөө нэг үндсэн одоо бунхны эзэнд тахил байдлаар хүнийг дараа нь оршуулсан байх магадaltaй. А ингэхдээ одоо нөгөө нэг ямар нэгэн одоо шавжнаас хамгаалах арга хэрэглэхгүйгээр тэгээ тодорхой хэмжээний нэлийн шавжинд идэгдээд нэг бид нар ерөнхийдөө тэр хүний нас барагчсан одоо хоногийг тодорхойлох гэж үтсэн. Тодорхойлохдоо бид нар нэг 9-12 хоног нас орсноос нь хойш 9-12 хоногийн дараа энэ бухан руу оруулчихъя гэсэн ийм тодорхойлолтыг бас бид нар таамаглал төвшүүлж гаргасан байна. Малтлах судалгааны тулгуурлан дорсголт газар дээр хээрийн ил музейг байгуулах, урдч нөхцөлийг бүрдүүлэх, эх орны түүхийг ирээдүйн хойчуудад үнэн зөвөр нь өвлүүлэн үлдээх үндсэн зорилготойгоор амиг сумдын удирдлагууд энхүү хосгүй үнэт толдуртай танилцж, цаашдын малтлахын ажлыг хэрхэн дэмжих, хэрхэн хамгаалах талаар ярилцлаа. Мөн эх хонд 3 бунханд булшны малтлахыг хийх төсвийг 2024 оны орон нутгийн төсөвт оруулахар төлөвлөж байна. А цаашдаа бол нэг яг орон нутгийн зүгээс бас анхаарал хандуулсан зайлшгүй шаардлагатай байдаг талаар энэ багийн ахлагч бид нар сая нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн учраас бид бас энийг ач холбогдлогч 2024 оныхоо орон нутгийн төсөв дээр тодорхой хөрөнгөнүүдийг тавьж одоогийн одоо нүдэнд харагдгаас байдлаар үлдсэн 3 бунхныг бол одоо дахиж малтал хийж энэ үзмрүүдийг гаргаж аваад ингээд одоо шинжилгээ судалгааны ажилд өхөн зайлшгүй шаардлагатай байна. Энэ нь зөвхөн Дархан Уул аймагт бол ийм хөвд ач холбогдлын хувьд бол бид энэ ажилч уулчлын нэг цогц бүтээгдэхүүн болгож одоо түүхийн нэгэн том алдар өхий одоо эртний Цэмбэгийн үеийн одоо бас хүн оршин тогтнож исэн ийм томоохон үзмрүүдийг одоо бий болгоод явах юм бол бас анхаарал хандуулах зайлшгүй шаардлага байна гэж үзэж байна. Тийм учраас дараа жил бол төсөв дээр дахиад хөрөнгө мөнгөө тавиад энэ багийг үргэлжлүүлэн ажилуулах ийм зайлшгүй шаардлага байна гэж. Хоёрдугаарт энэ гарч байгаа үзмөрүүдийг бас шинээр байгуулагдж байгаа музейд байршуулах. Одооноос энэ зураг төсвийн энэ хэмжээ эмжигтгүүнийг авч одоо болон музейн үзүүр болон бэлтгэх ийм зайлшгүй шаардлага байгаа юм байна. Энийг бас сая музейн удирдлагууд соёлын газрынхан ирж өөрсдөө үзэл явлаа. Тэгээ бид цаашдаа зөвхөн нэг судалгаа хийгээд судалгааны цаасан материалтай үлдгээсээ илүү эднэрээс бас техникийн даанууд авч энэ үзмөрүүдийг музейдээ бэлтгэх. Яг энэ байгалийн музейдээр нь бас авчирч хэрвээ энийг одоо зохицуулбар болгоод музей болгох юм бол эндээ байршуулах тал дээр нь ч гэсэн бас орон нутгийн зугаас мэрэгжлийн байгууллагуудтай анхаарах ёстой. Энэхүү оршуулгын дурсгалт газар нь Сямбайчүүдтэй холбоотой Монгол нутгаас илрэн олдоод буй хоёр дахь том оршуулгын газар гэдгээрээ түүхэн ач холбогдолтой болж байна.